хамтны өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийн хичээл энерги ба энерги хөрвлийн талаар сэргээн санцгай. Нэгдүгээр бүлгийн хичээлээ сэргээн санцгай гэдэг тийм. За зархаа энерги. Зархаа энерги талаар. За бидний гэр ахуй байгаа зархаа хэрэгслүүд бүгд зархаа нар ажилладаг. Гэтэл нөрөд зархаа энергийг хоригдож болох жишээ нь индуу бол зархаа энергийг дулааны төрөөс. За зархаа хүсний сенс байна. Зархаа энергийг салхины энерги. Буюу дулааны төрөгдөг. За жид маань зархаа энергийг гэрлийн болон дулааны төрөгдөг гэсэн. За зархаа бэлэт маань зархаа энергийг гэрлийн ба дулааны төрөгдөг. Зогт маань зархаа энергийг гэрлийн ба дууны энерги. Угаалгын машин зархаа энергийг дууны болон гэрлийн энерги мөн адил дулааны төрөгдөг гэсэн үгтэй. За гэрлийн энерги бид мэднэ. Өөрөөсөө гэрэл гарч байгаа би бүхэн гэрлийн энергитэй байна. За энэ бол хүний гараар бүтээгдсэн асприла. Алаа бол дангаар гэрэл үсэх биш. Харин асаж буй лаа бол гэрэл үсэхч болох нэ. За нар бол байгалийн энергитэй. Бидний хамгийн энэ нар гэдэг зүйл байхгүй бид нар яг энэ хитэр оршин тогтнохгүй гэсэн үг. За тэгээд гэрлийн энэ талаар бол бидний энэ байдаг энэнд гэрэл цохол гэрлийн энерги өөрөөс гаргадаг. За аян цахих гэрлийн энерги чийдэн гэдэг нэр мод асахад гэрлийн энерги багнах асахад. За хими энерги гэж юу гэдэг талаас нэрээ. За бидний өдөр тутмын хоолын хоолыг янз бүрийн бодлогод хооронд хаалдаг. Тэр бол хими энерги. За бидний тийм дуслаар ярьдаг. А бидний төр гар утасны батарей маань өөрөө хими энерги баг. Юу хөрмлөдөг вэхэр цэнгийг хөрмлөдөг. Тэгэхээр бидний нэгэн төрлийн хоол идэж байхдаа юм дээр ажиллах гэсэн үг. Үлдсэн хүн хоолынхоо хоол идэх. А тэгвэл батарейн гар утасны цэнг дуссан бол гар утасны цэнг дуссан бол яг батарей маань цэнгийг өөр дээр хөрмлөдөг байх нэ. Энэ бол хими энерги гэсэн үг. За хөрлөс нэвэ. За бид нэр өдөр тутмын яг хоолын хоол хүнс бүгд яг хэр хими энерги тогтдог байна. За бидний яг өдөр хөдөлгөдөг зархаан тижил үүсгч маань бас юу гэхээр хими энерги. За цаашаа дулааны энерги гэхээр за ерөнхийдөө дулаан маань бидний нар ба биднэрт яг хэр хоёр энерги явуулж байгаа дулааны болон гэрлийн гэж. За бүгд дулаан гэдэг маань мод асах эндээс хэвчэн дулаан ялгаж бидний дулаан я гэр ахуйгаа дулаан цуддаг байна. За тэгвэл гэр ахуй дотор юу гэхээр гал түлнэ. Гал түлхээр яг хөө тухайн байшин хална. За пар байна. Пар маань дулааны энерги өгдөг байна. Залаа асаж яхад бол яхаа тухайн ер нь жоохон орчондоо дулааны энерги өгдөг. За бид нэр яг шүн даах үед байхад гамаа бошиж дулаацдаг байна. За дууны энерги юу вэ? Талаас нь ээ. За бидний зогтны дуу авья бүхний дуу сонсож зарим хийх дуунууд сонсож сонсохтой байдаг. Тэр юу гэхээр дуу авья. Өөрөөсөө дуу гаргаж байгаа би бүхэн дууны энерги гэдэг. Сэжийн одоо хүчнээс болоход ямар энерги юм гарч байгаа гэхээр хөдөлгөөний энергиэс дууны энерги гэж байна. Энэ нь за тоосоо хүч мөн зархааны энерги дууны энерги болгон хөвөрдөг. Бас сахны энерги гэсэн юм байна. За сахны энерги гэж үү. За сахны салхи бол өвчтэй салхи үүсгэсэн бол бид нэр яг маш орнолтой байх юм. За сахны энерги бидний ашиглаад сахны зархаа станц гэр ахуйдад одоо халуун нууцд яг хөө зархаа энергийг сахны хөөргөн ашигладаг байх юм. За байгалийн салхи өвс салхи мэтний эсэнд шуурх мөг гэдэг нь бүх сахны энерги. Энэ маш их хэмжээний энерги явж байгаа гэсэн. Ага тэр энергийг бид нэр ашиглаад яд өгөхөөр станц багч байх нэ цахийн станц. За тэр хөдөлгөөн ба буюу механик энерги талаар ярив. За энэ бидний хөдөлгөөн хийж байна. За ямар нэг би үйл хөдлөл хийх юм бол тэр хөдөлгөөний энергитэй байж. За энэ болохоор голын энэ яг хөдөлгөөн өгсөн юм чинь хэрэг энэ хөдөлгөөний энергитэй байна гэж үзнэ. За харин голын гүнээс дээш ааш өндөр байгаа учраас
байдлын буюу потенциал энергийн гэж байдаг. Баг нэ. За энэ дээр за энэ хүн шуурхан зам аргач байна. Юу гэхээр хөдөлгөөний энергитэй байх нь за хөдөлгөөний энерги гэдэг нь бүгд яг бүх хөдөлгөөн хийж байгаа би хүн хөдөлгөөний энерги. Затуу хэвтэйгээр энэ анги эндээс нэг амжилгыг. За энэ бол захиалгааны энийг бүр зай ага. За баруун зайг асаахад захиалгын эмдрэг захиалгын энерги маань уцаа дамжаад яа гэвэл дамжаад моторыг хөдөлгөх. Моторыг хөдөлгөхөөр мотор нь маань энэ салхины энерги үүсгэн. Цэнзийг өгснээ салхины энерги үүсгэн. Салхины энерги үүснээрээ энэ машин маань хөдөлгөөний энерги болон өөрөө явдаг. Гарууд нэг юм агуу батарей маань өөр ямар энергитэй байв гэхээр хими энергийг захиалгын энерги хоригаар захиалгын энерги маань энэгүүд дамжаа нууцаар дамжиж явсараад энэ моторыг ажиллах мотор маань захиалгын энерги болоход захиалгын энерги маань хөдөлгөөний энерги болно гэсэн үг. Ийм энерги байдаг. За энерги бид нэр механик энерги дотор нь хоёр угааж байгаа. За юу гэж хоёр угааж байгаа? Өөр хөдөлгөөн хийж байгаа энерги бол хөдөлгөөн хийж байгаа би бүхэн кинет энергитэй байна. Газрын гандаргаас газрын гадаргаас тодорхой үндэгт байгаа энергийг байрлалын буюу потенциал энерги гэдэг. За бас яг потенциал энерги дотроос яг хоёр гадаг байгаа. Уян хамхаан потенциал энерги. Уян хамхаа биеийг татах буюу агшаах үед энерги ялгадаг. Тэр маань уян хамхаан потенциал энерги байна. За байрлалын болохоор аль биеийг тухайн үндэгт өргөхөд л яг нь потенциал энергитэй болдог байх нэ. За жишээ нь бидний энерги ойлгох талаар ээ. За хими энергиэс айлын бол хими энерги. Хими энергиг хүн үзнэвээ. Хөдөлгөөний энерги төрөс их зүртэй болно гэж үзнэ. За энэ бол зайвал хими энерги, хими энергиг хатид асахар гэрлийн энерги. Гол төрхөө гэрлийн энерги. За өөр яг хөөр дулааны энерги гарч болно. За захиалгын энергиг гэрлийн энерги. За өдрийн жидэн бол гэрлийн энерги. За хими энерги бензин бано хими энерги болдог. Энэ яг нь машин маань бензинээр явдаг. Хөдөлгөөний энерги хөрнө. За нар маань биднэрт гэрлийн энерги өгнө. За бас дулааны энерги өгдөг. За гэхдээ мод бол нарнаас гэрэл бол дулааны энерги аваад хими энерги хөрөлтөө бах нэ. Навчин дээр шиг ингэж. А талшаагч болохоо захиалгын энергийг юм юм дутгах дулааны энерги дуугаад талхыг яхаа шаарж гэдэг бах нэ. За энэ ямар энергиэс ямар энерги хөрөх вэ? Энэ даалгаврыг та бүхэн өөртөө би дан хин миний хов чат руу явуулаарэ. А дараагийн даалгаврын тестэн хоёр тестийг бас хийн хов чат руу явуулаарэ. За энэ бас яг би даах асуултууд байна. Энэ 7 асуултанд дэлгэрэнгүй хариулаад миний чат руу явуулна. За энэ хэрхэн даалгавар боёо энэ хоёр даалгаврыг мөн ажиллаад миний даалгавар явуулнаа. Анхаарал тавьсанд баярлалаа. Та бүхэн ингээл хөрөнгө хэдтэй хийж багш руу явуулах нь та бүхэнд итгэлтэй байна.